Өнөөдөр намрын дунд сарын шинийн 10-ны өдөр. Энэ сая өдөр хурмын ордонд гэрэлтэй батлуулж байгаа хосууд их байлаа. Гэрэл хөсөлийн ордны дэргэд хавар баригдсан 12 хамтаа өргөө цагаан гэрт хосууд Монгол зан үйлээрээ гэрэлтэй батлуулах боломжтой ч хосуудаас ирж байгаа захиалгаар бол гэрэл хөсөлийн ордон ачаал ихтэй байсаар байна. Хурмын ордондоо орох хүсэл залуусын дунд бол их хэлбэг байгаа л да. Яагаад энэ одоо гэрээ сонгохгүй байна гэж таны хувьд бодож байна? Энэ хормын ордон оршин тогтно 35 жил болж байгаа. Энд ингээд энэ хормын ордныхоо хаалга шатан дээр ахвах залуусын сонирхолд их байдаг байхгүй юу? Өөрмөц засалтай гэдэг утгаараа. Гэрэл хөслийн ордонд хормын хийхэд 600 мянган төгрөг байдаг. Хэрвээ залуус Монгол зан үйлээ илүүд үзэж хоримлуул ядчил төлбөр мөнгөний хувь 150 мянган төгрөгөөр хямд тусах юм байна. Хормын хийж байгаа хүмүүсээс бид яагаад чухам гэрэл хөслийн ордон илүүд үзээд байгаа талаар асуулаа. 12 хамтаа өргөө цагаан гэр бас баригдсан байгаа тий. Тэрийг биш ягаад энэ хормын ордыг сонгох болсон бэ? Өмнө нь яг битэрч юм бол Монгол усаар хийдсэн байхгүй юу? Тийм учраас энэ удаад нь бол энэ хормынх нь. Багасаа л хүүхэд ахтаа өмнө нь хормын ордон дор чурмаа ингээл мөрөддөг байсан байхгүй юу? Мэдээж эмхтэй хүн болгол тэгдэг байсан байх л да. Тэрний адилаар л тэгээд л энд хийхэр болсон. Намрын бэлэгцээ өдөр хурим нар их байдаг учраас хаан сүх хатан бугуучаа солилдсон болоод гэрлэх хөслийн ордноос гарах тохиолдол их байдаг. Энэ тухай жил бүрийн хуримын их өдрөөр хуримлагч хосууд ярьж байдаг. Гэхдээ үүний оронд Монгол герт ураг саднаа тойруулан уламжилт ёс заяагаараа хуримлуул ядчил цагт баригдаж яарч тэмдэлгүйгээр 45 минут ёслоо хийгээд гарчих болцоотой юм байна.